За, сайн байцгаана уу? За, сайн байна уу? За, Содондоо баяр хүргэе. За, баярлалаа. Тий, одоо эрхэм Монгол улсын одоо бас түүхэн рекордыг энэ одоо чухал төрөлд одоо бас дэлхийн рекордыг шинэчлэн тогтоож байгаад бас чин сэтгэлээсээ талархал илэрхийлье гэж бодож байна. Тэгээ Монгол улсын хувьд бол Токиогийн Олимп өөрөө их тийм чухал олимп. Яагаад гэхээр бид нар 1961 онд Нэгдсэн Үндэстний Байгууллагад Монгол улс одоо олон улсад тусгаар тогтнолоо хүлээн зөвшөөрүүлсэн. 1964 онд одоо Монгол улсын хувьд оролцсон, тусгаар улсынхаа хувьд оролцсон анхны олимп бол Токиогийн олимп. Тэгээ 57 жилийн дараа Токиогийн олимпиас манай баг тамирчид бахархам сайхан амжилтыг авч, за тэр дундаа одоо паралимпийн төрөлд монгол хүн төрийн алтан соёмбот далбаагаа мандуулж Монголын олон залуучуудад, за тэр дундаа дэлхийд даяараа цар тахалтай байгаа, дэлхийд даяар цар тахлыг ялан дийлэхийн төлөө тэмцэж байгаа энэ амаргүй мөн одоо түүхэнд маш тийм тодоор одоо үлдэх энэ одоо олимпод одоо манай Соднон маань амжилт гаргаж одоо алтан медаль авсанд одоо чин сэтгэлээсээ Монгол Улсын ерөнхий сайдын хувьд бас засгийн газрын тэргүүний хувьд одоо талархал илэрхийлье. Нийт залуучуудынхаа өмнөөс, нийт монголчуудынхаа өмнөөс. Тэгээд тий тэгээ одоо анх бас одоо яг олимпийн наадамд явахаас өмнө манай өрөөнд уулзаж байсан. Тэгээ одоо алтан медаль заавал авчирнаа гээд одоо хэлээд гарч ирсэн. Тэгээд одоо хэлсэн амандаа хүрсэнд одоо чин сэтгэлээсээ талархал илэрхийлж байна. Өөрөөр чинь маш их олон монголчууд, за тэр дундаа одоо олон олон залуучууд маш их бахархаж байгаа. Үнэхээр их хичээлээ, үнэхээр их хөдөлмөрийн ард шимийг аваад ингээд хүртээд байж байгаадаа маш их баяртай. Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын хурлын дарга, төрийн гурван өндөрлөгтөө маш их баярлалаа. Одоо спортын энэ одоо биднийг одоо хэмжиж, хөгжүүлж, бидний цалин урамшууллыг нэмж, биднийг бэлтгэл сургуулилтаа хийж цааш илүү их амжилт гаргахад анхаарч байгаа төр засагтаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ өнөөдөр энэ ч бас цугларсан бас нэг учиртай юм байгаа юм. Монгол улсын ерөнхий сайдын ахладаг Олимпийн наадамд үндэсний хорооны дэргэдэх Токио Олимп сангийн цугларсан мөнгөнөөс нийт Олимпийн тамирчид болон Паралимпийн тамирчдад ерөнхий сайдынхаа нэрийн өмнөөс ингэж тодорхой хэмжээний мөнгөн урамшууллыг гадуулж байгаа. Энийгээ бас өнөөдөр энэ тамирчдаа цуглуулсан байгаамаа. Тэгэхээр нийт тамирчид Паралимпийн тамирчдынхаа дасгалжуулагчдынхаа нэрийн өмнөөс Монгол улсын ерөнхий сайдаа маш их баярласан талархснаа илэрхийлье. Өнөөдөр паралимпийн төрөлд манай Соднон бэлчээ маань дэлхийн олимпийн одоо рекордыг шинэчлэн тогтоож одоо хоёрт орсон хүнээс одоо хамаагүй илүү байж ийм түвшинд одоо ингээд очно гэдэг бол энэ бол одоо монголчуудад маш их урам зориг өгсөн ийм одоо зүйл боллоо. Олон олон залуучууд, олон олон монголчууд одоо өөрөөр чинь олимпийнхаа нийт одоо баг тамирчдаар маш их бахархаж байгаа шүү гэдгийг бас хэлье. За ингээ олимпизм түгэн дэлгэрч хүн бүхэн одоо илүү одоо олимпизмыг ойлгож хүн бүхэн эрүүл чирэг эрдэм боловсролтой эх оронч идэвхтэй одоо Монгол улсыг бүтээхийн төлөө хамтдаа бас хамтран зүтгэцгээе гэдгийг та бүхэнд хэлье. Сайхан Монгол улс маань хөгжин дэвжих болтугай. За, амжилт хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа..